Зооноцын өвчин судлалын үндэсний төвөөс үзүүлж байна. Коронавирус дотооддоо тархсан энэ цаг үед иргэн та дараах зөвлөмжийг дагаж мөрдөөрэй. Гаднаас авчирсан хүнсний зүйлийг зориултын цэвэрлэгээний бодис ашиглан цэвэрлэж хэрэглэх. Аяг, таваг, сав суулгыг зориултын шингэнээр угааж цэвэр усаар сайтар зайлах. Хана шал, хатуу гадаргууг ахуйн хэрэглээний цэвэрлэгээний бодисоор угааж цэвэрлэх. Хаалганы бариул, унтраалга, удирдлага, компьютер, цонхны тавцан, ширээ сандал зэргийг саван угаалгын нунтаг хэрэглэн цэвэрлэх. Ариун цэврийн өрөөний тосгуур, ванн, султуурыг 1 литр усанд 15 мл белизна хийж арчиж халдваргүйжүүлэх. Өрөө цахилгааны салхивчийг 2 цаг тутамд 10-аас 20 минут нээж агаар сэлгэх.